Сайн байцгаана уу? Тархиа өөрчлөлт төвөөс та бүхний хэдийнэ танил болсон доктор Жо Диспенза багшийн албан ёсны эрхтэй сургалтыг дөрөв дэх удаагаа зохион байгуулах гэж байна. За, энэхүү сургалтын нэр нь Change Your Mind Create New Results нэртэй бөгөөд бизнес эрхлэгчид, бизнес удирдах албан тушаалтнуудад зориулан гаргасан хөтөлбөр юм. Энэхүү хөтөлбөр нь хоёр үе шаттайгаар хэрэгжинэ. Эхний ээлжинд 4 сарын 19-ноос 4 сарын 28-ны хугацаанд 9 өдрийн турш танхимаар хичээллэх бөгөөд үүний дараа бид 30 өдрийн энэ тархины дасгалжуулалтын гарын авлагаа ашиглаад 30 өдөр бие даагаа тархины дасгалжуулалтаа хийгээд 7 хоногтоо нэг удаа багштайгаа онлайнаар холбогдоод онлайнаар хичээллэж явна гэсэн үг. За, тэгэхээр уг хөтөлбөрийг дэлгэрэнгүй танилцуулъя. Та бүхний сая харсанчлан эдгээр гарын авлагууд нь Америкаас бидэнд зориулагдаж наашаа илгээгдсэн бөгөөд багш нь өөрөө Америк хүн, доктор Жо Диспенза багшийн гэрчилгээтэй заах зөвшөөрөл авсан ийм багш байгаа. За, тэгээд танхимаар ч гэсэн онлайн ч гэсэн явахдаа ер нь бол хичээлийг англи хэл дээр явуулна. Тэгээд бид хичээлээ англи хэл дээр үзээд гарын авлага дээр англи хэлээр ажиллаад, гэхдээ монголчууд нэг танхимд сууж байгаа учраас бид нар хоорондоо ярилцахдаа бас монгол хэлээрээ ярих боломжтой ийм сургалт байгаа. За, хичээлийн цагийн хуваарийн хувьд гэх юм бол 4 сарын 19-ны бүтэн сайнны өглөө 8 цагаас танхим дээр нээлтийн хичээл болно. За, нээлтийн хичээлээрээ бүгд эхний агуулгатайгаа танилцаад, багштайгаа танилцаа, хоорондоо танилцаад дуусна. Үүнээс хойш 1-р 5 дахь өдрийн орой 7-оос орой 9 цаг 30 минутын хооронд тархиа өөрчлөлт төв дээрээ танхимаараа сууж хичээлийнхээ агуулгатай танилцана. За, бүтэн сайн өдрүүдэд хичээл орохдоо 8 цагаас дандаа хичээлдээ үзнэ. За, энэ мэтчлэн 9 удаагийн танхимын хичээл ороод бидний үндсэн агуулга дуусахаар онлайн хичээл буюу 7 хоногт нэг удаа багштайгаа холбогдоод өөрийн үр дүнгээ, өөрийнхөө энэ ахиц дэвшлийг яриад явах ийм онлайн нэг сарын хичээлийн хуваарьтай байгаа. За, сургалтын төлбөр 300 доллар байгаа. Гэхдээ бид та бүхэнд early bird хямдрал өгж байгаа. Энэ нь 3 сарыг дуусахаас өмнө сургалтандаа бүртгүүлсэн тохиолдолд 50 доллар хөнгөлөөд 250 доллароор уг сургалтанд суух боломжийг олгож байгаа юм шүү. Ингээд бидэнтэй холбогдож энэ сургалтын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл бид нар руу чат бичээрэй. Мөн бид энэ доор сургалтанд суухыг хүссэн хүмүүстээ зориулаад Google Form, бүртгэлийн форм бэлдсэн байгаа тул сургалтанд бүртгүүлэхийг хүсэж байгаа хүмүүс маань доорх линкээр ороод сургалтандаа бүртгүүлээд бүртгэлээ хийлгээрэй. Мөн манай өмнөх сургалтанд суусан сурагчдын сэтгэгдлийг та бүхэн энэ бичлэгнээс үзээрэй. Баярлалаа. Сургалтаараа уулзцгаая. Тэгээ энэ сургалтанд сууснараа энэ бүх зүйлийг мэдснээрээ яг ингээд галтардсан байсан цонхоо арчаад ингээд тийм гоё тод тунгалаг цонхоор амьдралыг харж байгаа юм шиг тийм сайхан мэдрэмжийг мэдэрч байна. Тэгээд энэ бүхнийг ингээ өөрөө өөрөө бүтээж болох юм аа. Чамд ийм чадвар чадамж нь байгаамаа гэдгийг бүр ингэж толгойд минь тархинд нь биед минь ингээд мэдэртэл ойлгуулсанд маш их баярлаж байна. Энэхүү сургалтаар амьдралаа яаж өөрчилж болох вэ? Хуучин амьдралаа яаж шинээр босгож болох уу гэдэг арга ухааныг суралцсан. Урд нь би үнэхээр хэцүү гэж бодож байсан. Тэгээ энэхүү хичээлийн хөтөлбөр маань маш гоё эмх цэгцтэй, маш гоё ойлгож хүлээж авахад их энгийн ойлгомжтой байсан. Мөн энэхүү сургалтаар энэхүү Joy багшийн амьдралаа өөрчилж, тархиа өөрчилж, амьдралаа өөрчилж гэсэн энэхүү ном энэ дагуу явагдаж байна. Hello, my name is Binderia. My short name is Bindi. I want to express my gratitude to Dr. Joe Dispenza. We have this very, very great and very rare opportunity to learn about changing our brain and through changing our habit. The course is now going on and I'm learning new things and very, very excited about to apply into my life. And this is very systematic and understandable, easy to understand, and I'm just so grateful. Hi everyone, my name is Pooja. I'm from Mongolia. So first of all, I want to extend my warm gratitude to Dr. Joe Dispenza and Tribe to Thrive community, which allows us to learn more and then create a beautiful future to us. So it's a great wave and challenge or lesson for as a young Mongolian who will be the future of Mongolia. So it's a great effect to not only myself, by changing myself and brain and future, I'm going to affect my community and my country, maybe to the whole world. So it's a great opportunity for me to know that so future is really inside me. It's a really eye-opening experience for me, even though it's a 7 days of curse. It teaches me a lot.